үндсэндээ тэгэл их хурлын буруу болж байгаа юм шүү дээ. Нэгмийн бодлого боловсрол соёлын хөгжлийн байнгын хороо гэдэг нэг л байнгын хороо боловсролын асуудлыг, нийгмийн хамгааллын асуудлыг, хөдөлмөрийн асуудлыг цогцоор нь ярьдаг байсан байнгын хороо хоёр байнгын хороо болгосноос болоод тэгээ сүүлдээ одоо ингээд асуудлаа хилц булаасалдаа дарга нар нь нёгийг одоо манай энэ асуудлынхаа манай банк ороод манай яамд өвөл хилцсэн өгөөл хилцэхгүй гэдэг ийм одоо жачмаггүй байдал одоо байж болохгүй. Энэ бол одоо их хурлын дараа цааш анхаарах хэрэгтэй. Нэг байнгын бороо мэрэгжлийн байнгын хороо болоод байсан юм ёстой энэ улсуудыг тэр сая даваасан ирээдүйн зарим улсуудыг сайд болохын тулд яамаг хуваасан гэж зарим улсууд дарга болохын тулд байнгаар хуваасан тэрний говч гарч шүү дээ. Нэг л мэрэгжлийн байнгын хороо болоод яваад байж болсон шүү дээ. Энэ мэрэгжлийн болсоо сургалтын байгуу асуудал чинь дамжааны дарга. Ганцхан боловсролын асуудал биш. Боловсролын асуудал мөн хөдөлмөрийн асуудал мөн. Тэгж ярих юм бол энэ чинь ерөөсөө салбар дундын асуудал. Салбар дундын зохицуул шаарддаг асуудал. Нэг яам дангаараа шийддэг асуудал биш. 50 жил 60 жил боловсролын яамд энэ мэрэгжлийн болсоо сургалтын байгуу яваад ирсэн. Үр дүн ямар болсон юм? Энэ 9 жилийн хугацаанд ямар үр дүн болсон юм? Энийг нэгэн одоо бас дүгэн цэнг ярих хэрэгтэй. Тэгжөөж одоо энэ асуудлыг ярих хэрэгтэй. Олон улсын мэрэгжлийнхнүүд ийм ярьдаг юм байна лээ. Хүүхэд бүр өөр өөр юм гэсэн одоо чадвартай байдаг. Өөр өөр юм гэсэн чадвартай байдаг. Нэг хэсэг нь одоо тань мэдхүн чадвар илүү хөгждөг. Нэг хэсэг нь актимик чадвар илүү хөгждөг. Тэр тань мэдхүн чадвар илүү хөгжиж байгаа хүүхдүүдийн чинь мэрэгжлийн болсоо сургалтын байгууллагад суралцаад тэр чадварыг нь хөгжүүлээд мэрэгжлийн ур чадвартай ажилчин одоо бэлтгэх ийм л одоо тогтцоо явж байгаа шүү дээ. Тэгэхээр танаа тэр ерхий боловсролын хууль чинь дандаа актимик чадрыг нь дэмжсэн хүн болгоныг 12 жилийн боловсролтой болно гэсэн ийм буруу хууль оруулж ирчихээ тэрийг нь дэмжиэд тэгээ өөр одоо нөгөөний салбарыг нь барьсааж ингэж унагдаг ийм одоо хариуцлахгүй зүйл ярьж байж болохгүй шүү дээ. Нэгдсэн үндэстэн байгууллагын конвенцэд бид аль одоо 1989 онд нэгдээд орсон юм байлээ биднээс өмнө. Тэр конвенцөр чинь мэрэгжлийн болсоо сургалтын байгууллагыг ерөнхий боловсролын сургалт одоо сурч байгаа хүүхдүүдийг тэр одоо ерөнхий эрдмийн боловсролыг нь олгож болно гэдэг. Харин манай тэр нэг дутагдал байгаа юм. 10 дугаар ангийн ахлахангийн хүүхэд мэрэгжлийн боловсролын байгууллагад суралцахад заавал нөгөө ерөнхий эрдмийн боловсролыг нь олгоно гэдэг бүх хичээлийг үзүүлдэг. Харин тэр нь хад бидний бол алдаа шүү дээ. Тодорхой одоо мужианы мэрэгжлээ сурч байгаа хүүхдүүд бол заавал математикийн өргөн мэрэгжил боловсрол мэдлэгийг одоо олгох шаардлагагүй. Геометрийн ч юм уу түлхүү одоо олгодог. Ийм одоо тогтолцоог нь харин бид нэр хийж хэх өстэй дамдын юм дараа. Мэргэжлийн байнгын хороо юм бол асуудал мэргэжлийн юм шиг хамдах ёстой. А тэрнээс манай салбар, миний салбар гэж ингэж одоо хүч төрж ингэж бас ярьж болохгүй.